told you not to worry, but maybe that's a lie. Honey, what's your hurry? Won't you stay inside? Сайн байцгаана уу? Манай Монгол хэлэг сэтгэл судлалын төвөөс 7 хоног бүр сэтгэл зүй тай холбоотой мэдээллийг бэлтгэн хүргэж байгаа. Энэ 7 хоногийн дугаараар бид нэр гэр бүлээс гадуур харилцаа үүсэх шалтгаан болон түүнийг хэрхэн зөв зохистой даван туулах вэ гэдэг сэдвээр ярихаар бэлтгэсэн байгаа. Яагаад энэ сэдвийг сонгосон бэ гэхээр манай Facebook page болон үйлчлүүлэгчнээс хамгийн их сонсхийг хүссэн мэдээллийн маань нэг байсан учраас өнөөдөр бид нэр энэ дугаарыг бэлтгэн хүргэж байна. Намайг Монгол хэлэг сэтгэл судлалын төвийн сэтгэл судлаач Хонгорзал гэдгээ. За сайн байцгаана уу? Гэр бүл судлаач Алтан Загас байна. За Монголын одоо гэр бүлүүд болон хосуудад одоо хамгийн их тулгамдж байгаа асуудлууд ер нь яг юу байгаа вэ? За гэр бүл хосын харилцаанд тулгамддаг бол маш олон асуудлууд байгаа. Одоо тий харилцааны асуудал байгаа даа. Эдийн засгийн санхүүгийн тий санхүүгтэй холбоотой асуудал байгаа даа. Ер нь бол маш олон одоо асуудал үүснэ. Ер нь бол гэр бүлд тэгэхээр яг хамгийн гол тулгамдж байгаа асуудал юу гэхээр ерөөсөө сүүлийн үед одоо гэр бүлээс гадуур харилцаа ер нь бол айгүйх тулгамдж байгаа асуудал болоод байна. За тэгэнгүүтлээ яагаад ер нь гэр бүл одоо тий гэр бүлээсээ гадуур харилцаа үүсгэж байгаа гэдэг энэ учир шалтгааны тодруулах нь аюу чухал болчиход байна л та. Ер нь бол энэ чинь өөрөө ямарваа нэгэн зүйл дандаа учир шалтгаан гэдэг зүйл байдаг. Тэгэхээр гэр бүлээс гадуур харилцаа үүсэж байгаа, үүлдэгдэж байгаа шалтгаан гэдэг зүйл нь харилцсан бас эрэгтэй эмэгтэй хүмүүс бас харилцсан адилгүй байгаад байдаг. Тэгтээ бас нийтлэг шинж чанаруу жижигсэн байж байгаа. За тэнгууд л одоо нөгөө нэг дийлэнхтэй бол ингээд гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн хүмүүс нь дийлэнхний эрчүүд илүү олон тоо эзлээд байдаг тийм. Тэнгуудлээ эрэгтэй жүж чи өөрсдөө нөгөө нэг хамгийн гол номер нэг хэрэгцээ чи өөрөө бэлгийн харилцаанд хэрэгцээж байдаг тийм. Тэгэхээр энэ бэлгийн харилцаан дээр тулгуурласан хэрэгцээнээс авч чадахгүй таашаал мэдрэмжээ өөрөө эргээгээд нөгөө эхнэрээсээ авч чадахгүй болоод ирэнгүүт өөр гадна орчноос гэдэг ч юм уу тийм ингээд энэ зүйлээ мэдрэхийг хүсээд эхэлдэг. Тэгэхээр энэ өөрөө ингээд нэг удаа мэдрээд үзчихлээр одоо тааламжтай тийм яг тэр хүсэж байгаа мэдрэмжийн өчгөр зэрэг энэ өөрөө тавтамжтай болоод эхэлж идэв. За тэгэнгүүтлээ нөгөө нэг яг бас ингээд нэг зөвхөн нэг талд нь буруу гэхлээр энэ өөр ямарч боломж үзүүлэхгүй юм. Ерөөсөө энэ гэр бүлээс гадуур харилцаа үүсэж байгаа шалтгаан маань өөрөө яг 100% нэг хүнээс үүдэлтэй биш байгаадаг. 50-50% байгаадаг. Магадгүй одоо нөгөө нэг эрэгтэйчүүдийн хувьд аваад үзэхлээр зэрэг тий одоо нөгөө гэр бүлээс гадуур харилцаа үүсгэж байгаа ер нь үндсэн дөрвөн шалтгаанд хувааж авч үздэг. Өөрийнхөө сэтгэл санааны байдлыг хангалттай хэмжээнд илэрхийлж чадахгүй ч гэдэм үү тий хань ижилтэйг ойлголцож чаддгүй өөрийнхөө дотоод мэдрэмж төр асуудлаа нээлттэй ярилцж чаддгүйгээс энэ харилцаа дутагдсанаас ер нь бол гэр бүлээс гадуур харилцаа үүсдэг. За хоёр дахь одоо тий асуудал нь юу вэ гэхэлэр зэрэг хит одоо завгүй байснаас хин нь аягүй завгүй ажилтаач гэдэг юм уу магадгүй эхнэр нь аягүй завгүй тий ажил хийдэг тий чухал тийм маш завгүй ингээд ажилтаа байдаг тохиолдолд ирчүүд одоо нөгөө ганцаардах мэдрэмжийг авснаар ч гэдэг юм уу тий үүнээс үүдэх бас шалтгаан байж дээ. За одоо 3 дахь шалтгаан нь болохоор зэрэг одоо сорилтон дээр тулгуурсан ч гэдэм үү нэг удаа ингээд үдчихий гэдэг ч юм уу тий магадгүй найз нөхдийнх нь ярианаас тий магадгүй нэг найз нөхдүүд нь гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн энэ байдлаа найздаа яриач ч гэдэм үү тий энэ өөр нэг юм сонирхлын ч юм уу нэг удаа ингээд хэрэгэд үдчихвэл яад юм бол гэдэг юм сорилтон дээр тулгуурсан тий байдлаар үүсчихэдэг. За 4 дахь шалтгаан нь болохоро энэ нь болохоро сексийн тий донтолттой одоо багаас ч гэдэг юм уу тий одоо нөгөө нэг хүний нөгөө суур хэрэгцээ байгаад байгаа шүү дээ адлер онлоор либидо дээр аль нэг либидо нь өөрөө тэр хангагдаагүй өссөн бол эргээгээд нөгөө нэг яг энэ хит нэг юмд донтох юм байдал үүсэж эхэлчихдэг. Тэнгүүдлээ эргээгээд нас биенд гүйтс эрэгтэй хүн дээр дийлэнхтэй одоо энэ секс тий аль нэг одоо юм бэлтгэлч гэдэг юм уу тий мансурлах байц ч гэдэг юм уу эсвэл тамих арх донтох юм байдлаар илэрж идэг. Ийм 4 учир шалтгаанаас үүдэлтэйгээр эрэгтэй хүмүүс нийтлгээр гэр бүлээс гадуур харилцаа үүсгэх шалтгаан үүсэж эхэлж идэг. Энд дээр нөгөө нэг хүүхэд насны дутуугийн хэрэгцээ адилхан амтардсан шүү дээ. Яг нөгөө 3-6 нас хүүхдийн хүйсийн ялгаатай байдлаа танин мэдэх
үе гэж байдаг. Эндээр одоо эрэгтэй хүүхдийн хувьд тэр хэрэгцээг одоо сайн хангаж чадаагүй, хангагдаагүй хэрэгцээний хоригдлол үүсэх юм бол нас биед хүрсэн хойноо илүү тийм нэг олон эмэгтэй эцүүдтэй холбоо тогтоож, олон эмэгтэйг араасаа нэг байлдан дагуулж, тийм байдлаасаа өөр өөр хүнтэй нэг дутуугийн хэрэгцээг авч бас сэтгэл зүйн таашаалыг эдэлж бас явдаг. Тэгэхээр нэг хүүхдийн бас яг тэр 3-6 нас хүүсээ ялгаатай байдлаа тань мэдэх шатны бас маш чухал. А эмэгтэй хүүхдийн хувьд болохоор яг тийм гинэн сэтгэлээр одоо нэг бэлгийн харилцаанд уруу татагдаад борчдог илүү тийм нэг юм сэтгнүүр арай нэг жоохон хөнгөн ч юм уу тийм одоо бас байдалтай болох магадлал өндөр байдаг. Тэгэхээр яг тэр наснд нь бас хүүхдүүдтэй анхаарах хэрэгтэй. А дээрэс нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн яг нэг бэлгийн харилцаа буюу секс хандах хандлага нь сэтгэл зүйн онцлогоос хамаарат бас өөр байдаг. А яг энгийн одоо нэг ойлгомжтой жишээгээр тайлбарлая гэх юм бол эрэгтэй хүн секс байжиж хайр би болдог гэж боддог бол а эмэгтэй хүний хувьд болохоор хайр байжиж секс би болдог гэж ерөнхийдөө яг ойлгодог. А энийг нөөг бид нэр одоо дөнгөж хосууд ингээл танилцаал тэ дөнгөж нэг болцоол явж эхэлж явах үед эрэгтэй хүмүүсийн хувьд болохоор эхлээд нэг тэ бэлгийн харилцаанд орчих юмсан а секс хийгээд нэг үтчих юмсан а секс хийснийхаа дараа одоо тэр эмэгтэйтэй үргэлжлүүлээд харьцах уу байх уу одоо охсын харилцаа тогтоох уу байх уу гэдэг ерөнхийдөө шийддэг. А харин эмэгтэй хүний хувьд болохоор энэ залуу надад хайртай болоо, энэ залууд би таалагдчихж байгаа болоо гэх нүг бэлгийн харилцаанд орохоос өмнө нөгөө нэг маш олон зүйлийг айгүйх ургуулсан бодож эхэлдэг. Тэгэхээр энэ дээр бас одоо бэлгийн харилцаанд хандж байгаа хандлага болно. Сэтгэл зүйн онцлог нь өөр байгаа. Тэгээд түрүүнд нөгөө нэг бас өтөөр ярьжсэн бэлгийн харилцаа секс гэдэг хоёр маань бас хоёр өөр ойлголт байгаа шүү. Хүмүүс бас тэрийг айгүй нэг ойлголт гэж бодоод байдаг. Секс гэнгод нь одоо гадаад хэллэг нэр томьёо гэж бодоод Монгол дээр орчуулгаараа нэг бэлгийн харилцаа бол орчуулагдчихэж гэж бас боддог. Тэгэхээр энэ маань хоёр өөр ойлголт байдаг шүү гэдгийг бас манай алтан баг сэтгэл судлаач маань тайлбарлнаа. За. За бэлгийн харилцаа гэж секс гэж ярьдаг те. Тэгэхээр одоо нөгөө нэг яг бэлгийн харилцаа болохоор ер нь бол нэг үйлдэл дээр хийгддэг. За тэнгуүтлээ одоо нөгөө нэг сексийн харилцаа гэхэлэр ерөнхийдөө яг би мэдрэмж таашаал дээр тулгуурлагдсан байгаа гэдэг багхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг энэ өөрөө нөгөө хоёр талаас эрэгтэй эмэгтэй хүмүүс яг нөгөө нэг мэдрэмж нь таашаалын мэдрэмж те. Энийг бүрэн гүйцэд яг 100% хоёулаа авч чадах мэдрэмжийг л секси мэдрэмж секс гэж нэрлэдэг байгаа. Ерөнхийдөө нөгөө нэг одоо яг гэр бүлийн сэтгэл зүйч нэр ерөнхийдөө яг энэ нэр томьёогоор ер нь бол ярьдаг энэ одоо хоёр нэрлэгдэж байгаа нэр томьёог. Тэгэхээр секс гэдэг маань илүү нөөник эрэгтэй эмэгтэй хүмүүс хоёулаа одоо нэгэн зэрэг таашаал аваад ингээд мэдрэмжэн дээр илүү яригддаг бол бэлгийн харилцаа бол одоо нэг хурцл хийгээд таашаал авах ахгүй нь хамаагүй үлддэг тийм харилцааг бол элтэн гэж энгийнээр ойлголт болно. Тэгэхээр мэдрэмжэн дээр тулгуурлаж байна гэдэг чинь бас хүмүүстэй бэлгийн харилцаа секс хоёроо их зөв ойлгож ялгаж залгах хэрэгтэй байдгийм байна. За. За тэгээд нөгөө нэг хамгийн гол нь одоо ингээд гэр бүлээс гадуур харилцаа тий үүсчлээ гэдэг энэ шалтгааныг одоо мэдэх хүртлэх хугацааны эрэгтэй хүний сэтгэл зүйн байдал гэдэг айгуу чухал байхгүй юу? Энэ хугацаанд нь одоо мэдэгдчихвүүдээ одоо энэ байдлыг эхнэр нь хэн нэг нь одоо тий энэ байдал ингээд ил олчгоод ээ гэдэг энэ айцын төвшөрийн мэдрэмж бол эрэгтэй хүнд амар хүчтэй явж байгаа. Байнгын юм сэтгэл төвшөлттэй, юм мэдрэмжтэй явна гэдэг бол эргээгээд нөгөө эрэгтэйгээ өвчлүүлээд эхэлдэг байхгүй юу? Сэтгэл зүйн хувьд маш их стресс дарамтанд орно тэ тэр хүн өөрөө. Тэнгүүдлээ нөгөө нэг эн чинь өөрөө стресс дарамттай байна гэдэг чинь хүн өөрөө ажлын бүтээмжтэй, харилцаан дээр өртөл нь чинь өөрөө аяг их нөлөөлөд эхэлнэ гэсэн байхгүй юу? Тэнгүүдлээ нөгөө нэг эрэгтэй хүн маш их ууруцартай болж эхэлнэ. Нөгөө сэтгэл төвшөлттэй, стресстэй байгаа хүн чинь мэдээж хэрэг тайван доктортой байна гэж байгаа байхгүй юу? Тэнгүүдлээ энэ одоо энэ байдлаасаа үүдэд гэр бүл одоо гэр бүлийн уур амьсгалд өртөл нөлөөлөд эхэлж байна шүү дээ. За тэгээд энэ байдал үргэлжлэл яваад ингээд сэтгэл зүйн хувь төвшөөртэй, стресстэй, бохирдлттай байгаа хүн ингээ явсаар байгаад эргээгээд энэ одоо гэр бүлээс гадуур харилцаа үүссэн байгаа гэдэг энэ байдлын гэр бүлийн гишүүн мэдснээр эргээгээд энэ байдлыг
а мэдсэн эмгтэн үний сэтгэлцэн байдал гэдэг бас аюу чухал агаад тийм шүү дээ. А мэдэгдсэн яг энэ өөрөө нөгөө үйлдэл нь адилхан гэр бүлээс гадуур харилцаа үүсгэсэн гэдэг энэ нэр томьёо нь яг нэг боловч энийг хүлээж авч байгаа эрэгтэй эмгтэн хүмүүсээс сэтгэлцэн байдал хоёр өөр баггүй. А эрэгтэй хүний хувьд яах вэ гэхээр харьцангуй энэ байдлыг мэдгэчлээ гэдэг нь сэтгэлцэн байдал харьцангуй тайвширна. Яагаад тэгэхээр мэдгэцсэн гэдэг утгаараа нөгөө сэтгэл төвшөлтийн мэдрэмж нь багасаад эхлэн гэсэн баггүй. Мэдгэцсэн юм чинь байдал нь. За тэнгүүдлээ нөгөө трийг мэдсэн эмгтэн хүний сэтгэл зүйн байдал хэлээр яг уу маш их юм сэтгэл зүйн маш их юм уналтанд орж эхэлнэ. Ерөөсөл өөр дээрээ толгуурлсан тий зүгээр бүх зүйл нь өөр дээр фокуслагдчихдаг байхгүй юу? Өөр өөрөө үнц нөгөө тооцно маш их одоо бохимдно тий өөрийгөө буруутгах нь энэ байдлаас тэнгүүдлээ эргэгээд энэ өөр ичих мэдрэмжээр солигдно. Яагаад тэгэхээр гэр бүлээс гадуур харилцаа маань нөхөр үсгэсэн гэдэг байдлаар хин нэг мэдчих үдээ тий гэдэг энэ байдал юм айцтай болоод эхэлчихдэг төвшүүрийн мэдрэмжтэй болоод эхэлчихдэг. Тэгэхээр нэгэнт одоо ингээд тий мэдгэцсэн энэ байдал үүсээд ингээд хин хин мэдсэн байгаа тохиолдолд ер нь одоо яг энэ одоо тий гэр бүлийн уур амьсгалыг яаж тий хэвийн байдалд нь оруулах уу гэдэг нь өөр аюу хасар урт хугацааны асуудал байхгүй юу? Зөв шууд л мэдсэн за болцсон одоо ахиж юм үйлдэл гарахгүй шууд ч гэдэг юм уу тий нэг ярилцаад болцдог асуудал бол биш. Энд чи өөрөө одоо энэ маш нандин харилцаан дээр энэ ингээд бүр тэнгэр газар ингээд нөмөрцөн юм шиг л юм асуудал үүсээд эхэлчихэж штэ. Тэгэхээр эргээгээд нөхөртөөгөө их нэртэгээ хэвийн өмнөшгэй харилцаад явна гэхэлэр ямарч боломжгүй хаад байдаг. Нэг л цаа нэг юм гомдол те нэг юм харуулсал одоо яагаад ингэсэн юм бол намайг яаж чадчихна гэдэг юм асуултууд айгүйх явагдаж штэ. Эмхтэй үний хувьд өөрийгөө үнэлэх үнэлэмж бүх зүйл нь алдагдан тэр эмхтэйтэйг өөрийгөө харьцуулж эхлэн бүр ухамсаргүй байдлаар шууд харьцуулт явагдаад эхлэн надаар юугаар илүү байсан юм бол би одоо энэ хүнийг юугаар дутаасан болоод энэ хүн ингэсэн юм бол гэдэг ийм маш олон асуултанд донд орчдөг эмхтэн яг зөв гарц гаргалаа ямар шийдвэр гарах юм байдал ерөөсөө бүр ингээ хаалтанд донд орчдөг байхгүй. Тэгэхээр энэ зүйлээс гарахын тулд аль аль нь те эн амьдралаа энэ босгосон амьдралаа эргээгээд зүгээр тэр байдлаас үүдэд ингээд буснуулаад байхгүй болохгүй үн цэнтэй байлгаад тий гэр бүлийнхаа уур амьсгалыг бас гоё сайхан байдлаар нь аваад өргөжлүүлээд тэр гэр бүлийг яг элэг бүтнээр нь авч үлдэхин тулд ер нь бол тодорхой хэмжээний зориг гаргаад хийхнээсээ төсөв төвчээр гаргаад бас тодорхой хэмжээний мөрөгшлийн хүн дээр очиод бас зөвлөгөө авчихад бол ер нь бол илээдэхгүй. Яагаад тэгэхээр хин хинийхээ ойлгуулж чадахгүй байгаа, илэрхийлж чадахгүй байгаа. Яагаад энэ байдлыг үүсгэсэн учир шалтгааныг эргээгээд тайлбарлаад тэ бивэнийг уучлах тийм орон зайг багч гэсэн үлдэгээ бивэнтэй ойлголцсон тул мэрэгжлийн үнэд ус дэмжлэг бол маш их чухал байгаад байдаг. Энийг аюулсан дамжуулж хэлж ойлгуулж чаддаг хүн мэрэгжлийн хүмүүс байгаад байдаг байхгүй юу? Тэгэхээр яг нэг эцсийн шийдвэр гэдэг чи өөрөө айгуу чухал байх гээд тааштай. Тэгэхээр энэ шийдвэрийг зөв зохистой байх уу, гэр бүлийн харилцаагаа дуусгахгүй байх уу гэхээ энийг маш удаан, маш сайн зөв бодож үзсний үндсэндээр л гарах шийдвэр. Ер нь сэтгэл хөдлөлийн мэдрэмжээр ч юм уу те намааг ингэсэн гомдоос нь тэгсэн гэдэг байдлаар ер нь мэдрэмжэн дээр нэг сэтгэл хөдлөлөөр шийдэх асуудал бол биш байгаа даа байхгүй юу? Энэ өөрөө маш нухацтай удаан бодсны хэсэгт гарах хэвээр шийдвэр. Одоо гэр бүлийн хосуудын хооронд бол мэдээж янз бүрийн асуудал тулгарч байгаа. Тэгээд санхүүгийн асуудал, тэгээд бас бусад жижиг сажиг хадмуудын оролцоо гэл. Тэгтээ хосуудын хооронд бол тэр санхүүгийн асуудлыг хадмуудын оролцоог хорондоо нэг удаа хэрэлтээд, хоёр удаа хэрэлтээд, нэг гурван удаа хэрэлтээд тэ өсөөл цаашаа за манай хадмууд угаасаа нэг юм дий. За битэрийнхөө санхүүгийн асуудлыг зөөлөөд ингээд тэгээ болох чинь гээд уу хамтдаа ярилцаад нүн шийдвэрлээд хэрэлдэж маргасан гэсэн нэг нэг уучлаад амьдраад авах боломжтой асуудлууд байдаг аа. Гэр бүлийн гадуур харилцааг нэгэнт үүсгээд мэдсэн тохиолдолд өөрөө тэрийг уучлаад өмнөшгөө ингээд цав цагаан цаас шиг зүг зүгээр юуч болоогүй юм шиг амьдран гэдэг бас айгу хэцүү сэтгэл зүрх гэдэг юм чинь нэг гомдоод нэг шаналтсан үед ахад сэргийгдэн гэдэг бол маш их цаг хугацаа хоёр биенийх нь хүч хөдөлмөр маш их зүйлийг бол зарцуулдаг зүйл байгаа. Тэгэхээр гэр бүлийн хосуудын өмнө бол одоо өөр хүнийг харахаас илүүтэйгээр хостоогоо илүү яаж гоё байх вэ гэдэг дээрээ анхаарал хандуулбал боломжгүй зүйл бол байхгүй. Магадгүй бид нэр одоогоос 20-30 жилийн өмнө бол секс гэдэг зүйлийг одоо үр утмаа үлдээх одоо өнөр утган болох гэдэг үүднээс авч үздэг байсан бол одоо үед бол секс гэдэг маань шинжлэх ухаан юм байна. Гэр бүлийг доктортой
найдвартай бат бөх байлахад бас хамгийн чухал одоо нөлөө үзүүлдэг зүйл юм байна гэдгийг бас ойлгоод бас нэг нэгэндээ сексийн таашаалыг өгч амьдарч явах хэрэгтэй. Тэр гэр бүлээ садуур харилцаа үүсэж байна гэдэг чинь ерөөсөөл эхнэрэнч тэр нөхрөнч тэр нэг нэгнээсээ тэр сексийн тэр таашаалын мэдрэмжийг хангалттай сайн авч чадахгүй байгаагаас гэр бүлийн ерөөхдөө гадуур харилцаа үүсэж байна. А нэг удаагийн тохиолдол нь 2 удаа болоод 3 болоод ингээл өөрийгөө хорч чадахгүй ингээл урт хугацаанд үргэлжлээд байна. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүс одоо бэлгийн харилцаа одоо сексийнхээс өмнө тий сэрэл өдөөгдөх бие хүн одоо эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хувьд бас ялгаатай байгаа шүү дээ. Магадгүй эрэгтэй хүний хувьд арай илүү хурдан нэг 5 минут орчимд багтаа дургслана гэ өдөөгдөө сексийхэд бэлэн болдог бол эмэгтэй хүний хувьд илүү нөгөө нэг бас инхрилж таалуулж одоо нөгөө нэг тэг хүсэл тачаалыг нь дээд цэгт нь хүрэхэд хугацаа ол их шаарддагддаг. Одоо дундаж хугацаа ол нэг 15 минут орчим байдаг гэж үзэж байгаа. Тэгэхээр нэг нэгнийхээ одоо нэг дургслыг хангалттай сайн өдөөж өгөөд тэгээд одоо секси хийгээд сексийн таашаалыг нэг нэгэндээ одоо хангалттай сайн мэдрүүлж чадчихвэл заавал гэр бүлээс гадуур харилцаа үүсэх шалтгаан бас болохгүй байж болох боломжтой байгаа. Тэгэхээр хэрвээ одоо нэгэнд гэр бүлийн харилцаа үүсчлээ тэрийг эрэгтэйчүүдийн хувьд бол ингээл шууд яврагшаа бараг ингээл хараад сална гэдэг шийдвэр гаргаад явд тээ. Эмэгтэйчүүдийн хувьд бол бас харьцангуй ингээл мэдрэлийн сэтгэл зүйтэй зөвлөгөө аваад хүүхдүүдэд бодож ин яах вэ гээх үгээд бас шууд яран шийдвэр гаргахаас өмнө бас баг хэмжээний боддог. Тэгэхээр нэгэнт ингээд гэр бүлийн харилцаа үүссэн тохиолдолд мэдрэлийн сэтгэл зүйтэй хантаас гадна бас өөр ямар одоо боломжуудыг арга хэрэг хэрэглэж болох вэ? За ер нь бол нөгөө нэг энэ хүмүүсийн сэтгэл зүйн байдлаас хамаардаг байхгүй ер нь бол тухайн хүн маань өөрөө хэр сэтгэл зүйн байдлаа өөрөө өөрийнхөө одоо тий сэтгэл зүйн байдлыг удирдах чаддаг хөтэй айгүй холбоотой байгаа. Сэтгэл зүйн байдал харцсангүй юм одоо тий маш юм сулч гэдэг юм уу тий аливаа зүйлийг юм шин юм амьдралд нь одоо төсөөлөөгүй юм шийдвэрч юм уу төсөөлөөгүй үйл явдлыг хэрхэн яаж хүлээж авдгаас нь айгүй шалтгаалаад байдаг байхгүй. Тэгэхээр энэ байдлыг хүлээж авах гэдэг бол ямар ч юм хэвтэй үнд хэцүү угаасаа. Яагаад тэгэхээр нөгөө гэр бүл гэдэг зүйл чи өөрөө энэ яг эхнэр нөхрийн харилцаа тэр тусмаа хамгийн юм нөгөө нандин цэвэр ариун байх сты юм харилцаан дэр тулхурладаг шүү дээ ер нь бол. Тэр энэ харилцаан донд ийм байдал үүсээд тэгэхээр ер нь бол ингээд яг өмнөшөө бол ер нь бол байж чаддггүй. Ямар ч гэр бүл ер нь харилцаан дэр нэг эмхтэй хүнд цаанаас нэг юм гомдол байгаад байдаг байхгүй юу? Ерөөсөө нэг бүр яг өмнөшгөө яг нөхөртөө яаж харилцдаг байсан те. Яг тэр байдлаар ер нь бол яг харилцаж бол чаддаг. Яагаад гэхэлэр нөгөө нэг эмч нь өөрөө эмхтэн сэтгэл зүйн байдалтай их холбоотой байхгүй юу? Яагаад гэвэл юмд нөгөө нэг айгүй нөгөө нэг юм дийлэн хэмхтээчүүд бол тийм байх гэж бодож байна. Яагаад тэгэхээр нэг юм айгүй нандин те бүх зүйлийг нэг одоо эмэгтэй охтууд болгон тэгэж боддог шүү дээ. Ер нь бол бүх зүйлийг гоё юм нандин сайхан гэд бүх зүйлийг тэгэж хардаг. Энэ байдал нь өөрөө нөө сэтгэл зүйн байдал нь их нөлөөлдөг учраас эргээгээд яг амьдралд нь ийм зүйл болчихор зэрэг би нэг төрөө ярьжсэн. Эргээгээд нөгөө нэг яг нөгөө бүх зүйл нь яг ингээ өөр дөрөө толгорлаад ирдэг байхгүй юу? Эхлээд нөгөө нэг яг энийг мэдсэний дараах нөгөө шатнд нөхрийгөө буруутгаж ингэж харж ирсэн бол эргээгээд нөгөө өөрийгөө буруутгах байдлаар энэ өөрчлөгдөд эхэлж байдаг. Тэнгүүтлээ нөгөө нэг яг бүх зүйл дээр ингээд өөрөө би буруутай юм байна. Би одоо тийм гой сайхан байж чадаагүй юм байна гэдэг ч юм уу. Ийм талаас нь ингээд хараад эхэлдэг. Тэгэхээр ингэж хараад байх тусам л энэ харилцаа өөрөө эргээгээд ингээд айгүй хэцүү байдалтай л байгаа даа. Шийдэгдэж чадахгүй гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр харьцангуй яг ийм байдал үүсчлээ, ийм болчлоо, нэгэн төл ийм болцсон. Тэгэхээр энэ зүйлээс яаж хэрхэн яаж би сэтгэл зүйн байдлаа бэлтгээ зөв одоо тий шийдвэрийг гаргаж чадах уу гэдэг байдлаас нь өөр өөрийнхөө сэтгэл зүйн байдлыг зөргөжүүлж өгнө гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр магадгүй нөгөө нэг харилцаан дээр арай өөр шинэлэг уур амьсгалыг оруулах гэдэг ч юм уу тий. Өмнө нь одоо хийдгүү байсан зүйлээ хамтдаа хийх ч гэдэг юм уу тий. Эргээгээд энэ нөгөөрөө ганцхан нэг талаас нэг хүний хичээл зүтгэл биш, хоёр талаас яг энэ хичээл зүтгэл гаргаад яг ингээ хичээгээд үзвэл яг энэ байдлыг хамтдаа зөв зөвхөстэй даван тулж гарч чадна. Тэгэхээр хосуудын хувьд одоо маш сайн ярилц гэдэг тий. Яаж ярилцах вэ гэдэг асуулт маш их тулгардаг. Тэгэхээр одоо бэлгийн ярилцаан дээр ч тэр одоо осын хоорондын ярилцаан дээр ч тэр үргэлж нэг нэгнийхээ мэдрэмжийг айгуу сайн анзаарч нэг нэгнийг айгуу сайн сонсож яах хэрэгтэй. Ялангуяа гэр бүл болоод ирэнгүүд
өдөр тутмын нөгөө хүүхдийн асуудал, тэгэл өдөр тутмын нөгөө ахуй асуудал дээрээ тулгуур одоо нөгөө фокуслаад анхаарал хандуулаад бусад нь яг нөгөө эрэгтэй эмэгтэй хүнийхээ хувь нэг нэгнээсээ юу хүсэж байгаагаа мартчихдаг. Энэ манаас одоо нөгөө асуудыг хооронд нь одоо сэтгэл зүйн байдалд холдуулах, хөндөрүүлэх, хоорондоо ойлголцохгүй байхад бас хүргэдэг. Тэгэхээр асууд манаас хоорондоо сайн ярилцж агараа гэж бас хэлээ. Аа бас манай төвөөс одоо асуудад зориулсан 5 өдрийн сургалтыг зохион байгуулж байгаа. Тэрэн дээр бас одоо асууд ер нь хоорондоо яаж харилцах вэ? Гэр бүл хизээ одоо гэр бүлийн хямрал үүсгэн, бэлгийн харилцааны үйл цогцол гэж яг юу юм? Энд дээр нэг нэгнийгээ яаж дэмжиж, тэгээ аль аль нь сэтгэл ханамжтай, таашаалыг эдэлж байх юм гэдэг олон одоо сургалтуудыг зохион байгуулж байгаа. Тэрэнд бас хамрагдаад боловсролынхоо мэдлэгийг бас нэмэгдүүлж болно. Энэ маань өөрөө маш өргөн том сэдв болох учраас бид нэг ихэд 30 минутын дотор та бүхэд ингээд бүгдийг нь ойлгуулад ярина гэдэг маань бас хомос өгдөг. Тэгэхээр тусгаалын бэлтж байгаа хөтөлбөртөө сургалтанд хамрагдаад тэрэн дээр илүү нүг наривчилсан арга, техник, тактикуудыг зааж өгнө. Тэгэхээр тэр сургалтандас хамрагдаад нэг удаа хамрагдаад сурцсан байхад таны амьдрал чинь өдөр тутмын чинь бас нүлэн түлхэц дэмжлэг болно гэдэгт бас итгэж байгаа. За тэгвэл нөгөө нэг бас гэр бүлээс гадуур харилцаа үүсгэж байгаа бас нэг гол шалтгаан нь өөрөө юу гэвэл гэхээр хүүхэд төвтэй харилцааг өөх нөлөөлөд байгаа байхгүй юу? Яг тэр хүүхдээр илүү ач холбогдлоо өгөөд энэ үнд нөгөө эхнэр нөхөр ингээд тэр хайрлуулгах хэрэгцээ тий энэ хэрэгцээ нүр алдагдаад эхэлдэг. Тэнгүүдлээ энэ дээрээс үүдээд гэр бүлээс гадуур харилцаа үүсэх бас нэг том шалтгаан болоод байгаа. Тэр нөгөө хосын харилцаа гэдэг чинь өөрөө айгүй чухал байгаа байхгүй юу? Гэр бүлд эхнэр тий ээж дээр тавих анхаарал халамж тэр нөгөө тэр зүйл нь айгүй чухал. Аав дээр тавих, нөхөр дээр тавих анхаарал халамж тэр нөгөө халамжилж байгаа шүү, хайрлаж байгаа шүү гэдэг мэдрэмж бас өөрөө айгүй чухал байх гэдэг юм. Тэнгүүдлээ бас одоо нөгөө нэг монголчуудын хувьд нийтлэгээр өөрөө юу айгүй учирддаг талтай байдаг вэ гэхээр яг энэ нөгөө нэг бэлгийн харилцааны үед нийлттэй биш байдал нэг их асуудал үүсгэж байдаг. Ерөөсөө энэ дээр нөгөө нэг магадгүй нөгөө нэг энэ зүйл дээр нөгөө нийлттэй биш байснаар эргээгээд бас энэ гэр бүлээс гадуур харилцаа үүсэх бас нэг гол шалтгаан болчиход байна гэсэн үг байхгүй юу? За тэнгүүдлээ одоо нөгөө нэг эрэгтэй хүмүүс түрүү ярьжсэн шүү дээ. Айгу хурдан дур тавьдаг, дур хандаг тийм. Эмэгтэй хүн болохоор айгу удаан ингэж дур тавьдаг тийм. Оршил гэдэг зүйл байх ёстой гэж ингэж ярьж байна. Тэнгүүдлээ энэ дээр нөгөө нэг бас эрэгтэй хүмүүс бас өөр өөртөө бас айгу санаачлахтай. Тэнгүүдлээ эмэгтэйгээсээ бас ингэ нээлттэй юм харилцсан, юм харилцаа хамааралтай байж ич нөгөө нэг таашаал гэдэг мэдрэмжийг хоёулаа нэгэн зэрэг авал энэ өөрөө яг нөгөө авах ёстой мэдрэмжүүдэд 100 хацсан юм чинь сэтгэл ханамж айгу өндөр байх гадаа. Тэнгүүдлээ энэ дээр нөгөө нэг энэ бас учир тутагдталтай байснаар эргээгээд нөгөө нөхөртөө эхнэртэй тий аль алинд нь таашаал өгч чадаагүй ч гэдэм үү аль алинд нөхөр нь эхлээд дур төрүүлээд тавьчдаг тэнгүүл эхнэртэй таашаалыг мэдэрч эхнэр нь дур тавиаг байхлаар энэ дээр нөгөө эргэжтэйчүүд айгүйх сэтгэл дундуур мэдрэмжтэй үлдчихдэг гэдэг ч юм уу тий тэнгүүдлээ эргээгээд нөгөө нэг айгүйх нөгөө нэг ийм энерги зарцуулаад ирэхлээр айгүй төвхтэй санагдаж эхэлдэг эрчүүдэд. Тэгэнгүүт л нөгөө нэг гэр бүлээс гадуур харилцаа үүсгэж эхэлчихдэг. Эндээс бас нөгөө өөр мэдрэмж, өөр эмгхтэйтэй одоо ингээд бэлгийн харилцаанд ороод эхлээр нөгөө эмгхтэй нь мэдрэмж таашаал авцсан юм шиг тийм ойлголтыг өгчгөлөр зэрэг тэр эмгхтэй дөгч чадж байгаа юм чин гэдэг байдлаар сэтгэл ханамж авцсан учраас эргээгээд нөгөө нэг мэдрэмжээ авахыг хүсэж эхэлчихдэг. Би нөгөө нэг эрэгтэй эмгхтэй хүмүүсийн бас нэг психологийн онцлог, сэтгэл зүйн онцлогоос хамаарат дур тавих үе шатнаас өөр идэг. А эрэгтэй хүн бол нэг секс хийх болгонд дур тавих тавьдаг. А эмэгтэй хүний хувьд болохоор секс хийх болгонд дур тавьж бас тэр бүр чаддггүй. А тэгэхээр эрэгтэй хүний хувьд нүг эмэгтэйгээ яг дур тавьчлагыг нь харангуул а би те стандарт гоё байлаа шүү гэд өөрөө өөртөө нэг тийм бахархах сэтгэл төрдөг. А тэгэнгүүт эмэгтэй хүний хувьд болохоор дур тавьж яг нэг үрийн шингэн ялгаруулахаас илүүтэйгээр одоо нэг сэтгэл зүйн таашаал ах хамгийн одоо туртай байдаг. Бас нэг юм нүний судалгаа байдаг юм лээ. Эрэгтэй хүм одоо эмэгтэй хүмүүс хүрэлцэх мэдрэхүй болон сонсох мэдрэхүйгээрээ дамжуулаад 80% одоо дур тавилтыг хавьд бол үлдсэн 20% нь болохоор үтрээгээрээ дамжуулж одоо дур тавьдаг гэд. Тэр энэ дээр болохоор яг нүний бүрэн гүцэн нүний дур тавьж сексийн таашаалыг дээд зэгтээ хүртгэний тулд одоо нүний
гой сайхан үг хэлээ. Тэгээ сексийн дараах нөгөө нэг тэврээд пивтэх, эсвэл нэг хоорондоо халуун дотн яриа өрнүүлээд ярилцах, тий? Тэр бүх одоо нөгөө нэг оршил хэсэг болон төгсөл хэсэг гэдэг юм чи эмгтэй хүний хувьдаас айгүй чухал байдаг. Аа сексийн дараа мэдээл нүг эрэгтэй хүмүүс маань даврын нөлөөгөөр нойрн хүрэх, залхуурах, ядрах тийм байдалд орно. Аа гэхдээ биел нэг ингэдэг юм чи ингээд одоо нэг тийм байдлаа даван тулахгүйгээр бас шууд унтаад өгвөл энэ маань эмгтэй хүний хувьд одоо нэг дутуугийн мэдрэмжтэй ингээл баян үлттэй тийм наа гэсэн. Энэ дутуугийн мэдрэмжтэй үлдэж байгаа л энэ нь 2-3 жил магадгүй 5-10 жил хуримтлагдаж хуримтлагдаж явж байгаа л нэг өдөр нэг залуу гарч ирэл тий сэтгэлийг нь онгоот л яраал нүний сэтгэл зүйн таашаалыг нь өгөөл хэрэнгүүд өөр хүн рүү татагдал явах магадлал нь бас нэг шалтгаан бас болдог байгаа шүү. Осыг хүссэн сэдвээ манай фейч хуудас руу илгээгээд байгаарэ. Бид нэг 7 хоног бүр та бүхний сонсыг хүссэн сэдвээр богино хэмжээний мэдээлэл хүргэж видеог тогтмол хүргэхээр зорж ажиллаж байгаа. Баярлаа. Honey, what's your hurry? Won't you stay?